Сайн үзэгчид ээ, ITV Home Shop нэвтрүүлэг Every Good Life салоноос үргэлжилж байна. Энэ удаагийн нэвтрүүлэгтээ хүнсний нэмэлт бүтээгдэхүүн болох алтан кальц болон гэлтээ замын зөв танилцуулах гэж байна. Тавтай хамт Every Good Life салоны зөвлөх эрүүл ахуйч Хонгорзул хамтран танилцуулах болно. За, тэгэхээр манай Every Good Life салон маань 2003 онд анх үүсгэн байгуулагдсан. Тэгээд яг биологик хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг оруулж ирээд 7 жил болж байна. Тэгэхээр Монгол улсад биологик хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг оруулж ирж борлуулахад бас Монгол улсын хууль тогтоомжийг мөрдөх ёстой байдаг. Тэгээд энэ дагуу бид нар яг импортын зөвшөөрөл болон бүтээгдэхүүнийг Монгол улсад борлуулах эрхийн зөвшөөрлийг авдаг. Дээрээс нь бас яг бүтээгдэхүүний өөрийнх нь гэрчилгээг олгож өгдөг байгаа бүтээгдэхүүн болон төсвөр дээр. Тэгээд бас манай бүтээгдэхүүн яг импортоор орж ирэх явцад галийн мэргэжлийн хэлтэй албаар ороод бүтээгдэхүүнийг одоо хэрэглэгчид сөрөг нөлөө үзүүлэх өөр одоо сөрөг нөлөө байна уу гэдгийг шалгаад мэргэжлийн хяналтын дүгнэлт гаргаж өгдөг. Тэгээд бид нар бүтээгдэхүүнээ борлуулах эрхийн зөвшөөрлийг одоо баталгааждаг байгаа. Тэгээд энэхүү бүтээгдэхүүнийг бид яг Солонгос улсаас оруулж ирдэг байгаа. Natural F&P гэдэг компани байж байгаа. Энэ үйлдвэрт манай компани болохоор одоо Монголоос тэгээд захиалгаад Evergood Labs яг одоо энэ брэнд бүтээгдэхүүнүүдийг өөрийнхөө нэрээр брэнд болгож Монголд оруулж ирдэг байгаа. Тэгээд сүүлийн үед оруулж ирсэн бүтээгдэхүүнүүд бүгд яг одоо хэрэглэгчдэд амар болгоод Монгол заавартай болгож орчуулж ирсэн байгаа. Тэгэхээр хэрэглэгчид маань энэ бүтээгдэхүүнийг авлаа гэхэд энэ бүтээгдэхүүний талаарх бүх ойлголтыг ярлыкан дээрээс нь одоо уншиж авах боломжтой. ISO 9001, ISO 14 тэгдэг гэдэг олон улсын зөвшөөрөгдсөн тийм стандарт байдаг. Солонгосын маань энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг үйлдвэр маань яг энэ стандартыг хангачихсан. Дээрээс нь мөн GMP гэж одоо том үйлдвэрүүдэд сүүлийн стандарт тавигдсан байгаа. Тэр GMP хангачихсан тийм үйлдвэрт яг үйлдвэрлэгдэж Монгол улсад манай Evergood Life брэнд бүтээгдэхүүн болж орж ирдэг байгаа. Энэхүү хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийхээ найрлагыг танилцуулах уу? Манай кальцийн давуу тал юу гэхээр нэгдүгээрт хүний биед хамгийн амархан шингэдэг одоо сүүнээс гаргаж ирсэн кальци байгаа. 100% сүүний кальцтай. Дээрээс нь мөн магни болон D витаминыг агуулсан. Тэгээ хүний биед маш их шаардлагатай амьдан нэрц цацар баялаг юм бүтээгдэхүүн байгаа. За, одоо яг миний гарт энэ Глюкозамин 100 байна. Хүчит глюкозамин 100. Энэ бүтээгдэхүүнээс давуу тал нь юу вэ гэхээр энэ бүтээгдэхүүн маань хүний үе мөч болон зөөлөн эзэн мөгөөрсөнд хэрэглэгддэг. Мэдээж глюкоз буюу нүүрс ус амин хүчлийн найрлагатай ийм бүтээгдэхүүн байгаа. Яг цэвэр далайн гаралтай энэ хүмүүсээс гаргаж авсан юм. Кальци маань ерөнхийдөө жирэмсэн болон хөхүүлэгчүүд маш их кальцийн дутагдалд ордог. Дээрээс нь ясны цэрэгжилттэй болон үс нь амархан урах, одоо хумс нь зуурч хугарах тийм тохиолдолд яг кальцийн дутагдлын шинж тэмдэг хүний биологийн явцад яг илэрдэг байгаа. Тэгэхээр кальци мэдээж яг энэ бүх үйл ажиллагаа хүний физиологийн үйл явцад нөхөж өгдөг. Тэгээд кальци маань ерөнхийдөө яг хүний бас бодисын солилцоонд аюул сайн үр дүнтэй байдаг. Тэгэхээр кальцийг яг хэрэглэж байгаа тохиолдолд болохоор жирэмсэн болон хөхүүлэгчүүд мөн ясны сэргэжилттэй сүүлийн үед бас залуу хүүхдүүд аюух ясны сэргэжилт орсон. Тэгэхээр ясны сэргэжилттэй хүүхдүүд болон кальцийн дутагдaltaй байгаа хүмүүс мөн дээрээс нь яг өөрийгөө эрүүл байх зорилгоор те физиологийн ухаан үйл явцыг эрүүлээр дэмжихийг хүсэж байгаа хүмүүс бол байнга хэрэглэж болно. Тэгэхээр глюкозамины хувьд бол ихэвчлэн өндөр настай тий үе мөчний шингэний дутагдалд орсон хүмүүс хэрэглэдэг байгаа. Тэгээд яг глюкозамины хувьд бол яг хүний үе мөчний шингэн маань өөрөө глюкозаминаар бүрэлддэг. Тэгэхээр одоо нурууны суулттай эсвэл бол нурууны шохойжилт үүсчихсэн. Мөн дээрээс нь шингэний дутагдaltaй одоо настай хүмүүс үе мөч дуугардаг тий. Яг үеэр дуугардаг эсвэл үеийг нь одоо өвддөг тий тийм хүмүүс бол байнга хэрэглэдэг. Тэгээд яг тэр үеийн шингэнийг бол глюкозамин маань нөхөж өгдөг байгаа. Кальцтайгаа бас давхар хэрэглэвэл маш сайн үр дүн өгдөг байгаа. Кальци маань тухайн ясыг бат бөх болохоос болгож өгч байгаа бол глюкозамин 100 маань одоо таны үеийн шингэнийг бүрэлдүүлэх үйл явцыг бий болгож өгснөөр та одоо үе мөчний асуудлаас л айх тийм юуг болчихж байгаа, шаардлага болчихж байгаа гэсэн. Тэгэхээр хэрэглэх зааврын хувьд гэвэл одоо алтан кальци маань дотроо 180 ширхэгтэй өдөрт та 2-оор 3 удаа ууна гэсэн үг. Нэг ёсны өдөрт 6 ширхэг хэрэглэнэ гэсэн үг. За, глюкозамины хувьд бол дотроо 90 ширхэг капсултай байгаа. 90 ширхэгтэй гэдэг маань та өдөрт 3 ширхэг буюу өглөө нэг, өдөр нэг, орой нэгээр хэрэглэнэ. Тэгэхээр энэ хоёр бүтээгдэхүүний хувьд бол курс гэж байгаа. Курсээр гэвэл яг ийм нэг том хайрцагандаа одоо таны түрүүний зааснаар 3 сарын хэрэглээ буюу 3 ширхэг хайрцагтай савлагдсан байгаа. Эрхэм хүндэт үзэгч та бүхэн хүнсний аюулгүй байдал алдагдсан өнөө үед өөрсдөө хэрэгтэй одоо чанарын шаардлага хангасан биологийн идэвхт хүнсний нэмэлт бүтээгдэхүүнийг сонгон авч хэрэглээрэй. Үзэгч та бүхэн эдгээр бүтээгдэхүүнийг ITV Home Shop нэвтрүүлгийн доор гарч байгаа утсаар холбогдон захиалаарай..